баярлаа. Энэ хууль санаачилж орж ирсэн гишүүдийн хүндэтгэж байгааг илэрхийлье. Би шинчлэгийг дэмжиж байгаа хэдий ч гэсэн энэ хөлбөрийг эсэргүүцэж байгаа. Сэтгүүлчээ асуусан л да. Та сөрөг хүчин ухраас эсэргүүцэж байгаа мó гэж асуусан. Харин би жинхэнэ муу сөрөг хүчин байвал энийг өөртөө тууштай дэмжинэ. Жоома алах гад баашингаа шатааж болохгүй учраас ийм аимшигтай дампуурл руу орж болохгүй болгоомжтой хандах ёстой гэдгээс би хэлж байгаа. Хэдэн асуулт асууя. Анх хувьчлал гэдэг юм хийж яхад хувьчлалыг зөвшөөрж гинэ зөвшөөрөхгүй нэг хүмүүс асуудаг байсан. Хинч 1990 онд хин хизээ хин хаан ямар аргаар төрийн өмчийг хувьчлах вэ гэж ерөөсөө асуугаагүй. Хувьчлал зөв үү буруу юу гэж асуусан. Яг үнтэй адилхан өнөөдөр энэ тэтгэврийн шинжилэл зөв үү буруу юу гэж. Шинжилгээ зөв үү? Өнөөдрийн нийгмийн даатгалын тэтгэврийн санг эсэргүүцэж 13 хоног би энэ талбай дээр өвөл дүн өвөл майхантаа сууж ирсэн. Энэ муу байгаа. Тэгэхээр муу байгаа гэдээ бид бас устгаж болохгүй юм аа. Улс орон даяараа улсын эмнэлгийг зүхтэг муулдаг. Тэгтэл гэр хорооллынхаа улсын эмнэлэгт л очиж үзүүлдэг. Хувийн эмнэлэг гой бүхэлддэг гой байж болно. Мөнхтөө хүмүүс л тийшээ явдаг. Тэгэхээр энэ нийгмийн даатгалын тогтолцоо тэтгэврийн сан гэдэг чинь нийтээр бие биенийхээ эрсдлийг дааяа, хүнд байдлыг дааяа гэсэн тогтолцоо. Анх Испанд энэ үүссэн. Одоо бол амь амиа бодцгоё гэж байгаа. Өнөөдрийн тогтолцоо бол уул уурхаан баян эзэн наран туул дээр байгаа ядарсан тэрэгчин 60 хүрэх юм бол тэрэнд нэг жоох юм тусгана гэсэн тогтолцоо. Асуулт байна. Актуарал тооцоо хийсэн үү? Өнөөдөр 170 мянган малчин өрх. Ихэнх нь хөдөлмөр үйлсний доод хэмжээгээр төлж байгаа. Энэ хүмүүс хөдөлмөр үйлсний доод хэмжээнээс нийгмийн даатгалын шимтгэлийг төлж байгаа. 220 мянган малчин байгаа. Энэ хүмүүс хитэн төгрөг авах вэ? Яг таны тооцоогоор. Энэ хувийн даатгал тогтох юм бол. Энэ гэр хороолд байгаа ихэнх нь ажилгүй байгаа. 400 мянган тэтгэвэр одоо насны хүмүүс, тэтгэврийн хүмүүс байгаа гэж тооцоосоо харлаа. 82% нь баг орлоготой иргэд. Яг энэ тооцоогоор 4% нь өгвөл яаж хитэн төгрөг авах юм бол актуарал тооцоо хийсэн үү? Хоёрдугаар асуулт. Өнөөдөр нийгмийн даатгалаас 459 мянган төгрөгийн татаасыг энэ тэтгэврийн санд өгдөг. Энэ татварын мөнгө. Татвар төлөгчдийн мөнгө. Энэгээр орж ирж байгаа 4% одоо энэ санд өгнө гэж байгаа бол татвар төлөгчдийн мөнгнөөс 250 тэрбум төгрөгийг өгнө гэсэн үг. Сангийн яамнаас асуусан уу? Сангийн яам энэ дээр энэ татвар төлөгчдийн мөнгийг өгье гэдгээ хэлсэн үү? Гуравдугаар асуулт. Сая ярьж байна л да. Ер нь бол social insurance гэдэг үг чинь бол социал демократ нам. Одоо энэ эрх баригчд нам бол социал демократ нам юм байгаа шүү. Нийгмийн ардчилсан нам. Өнөөдөр Америкийн тогтолцоог яриад ах шиг байна. Японы тогтолцоог ярьж байна. Дампуурж байгаа. Цаа чин баян хоосны ялгаа нь их хит ихсээд одоо иргэний дайнд очсон байгаа. Германы жишээг түрүү ярьж байна. Германы жишээ андуураад ах шиг байна. Герман бол нийгмийн даатгал дээр эв санын тогтолцоо байдаг. Дээр нь давхар даатгал, нэмэлт даатгал гэж байдаг болохоос биш, хувийн даатгалын тухай ярьдаг. Том том компаниуд одоо BMW байна, Mercedes-Benz дээр бий ч очижсэн. Компанийн ажилт зориулсан одоо энэ ард даатгал голомт төлөө компанидаа зориулсан тийм эсхэм байдаг. GOK дээр өнөөдөр тэр эсхэм байж болно. Энийг хувийн даатгал гэж нийтээр нь хавтгаруулж болохгүй гэдэг ийм байр суурьтай байгаа. Тэгээд асуулт бол бид тэгвэл эв санын нэгдлийн сангаас тэгвэл ухралт хийж байгаа гэж үзэж болох уу? 4% нэв санын нэгдлийн сангаас авах гэж байгаа гэсэн санаа шүү дээ чинь. Болно гэдэг үг бол аюултай үг. Тэгэхээр миний тодруулж байгаа асуу нэг юу нэмэлт авч болох нэг минута. Энд дээр зардлын тооцоо алга байна. Трактурал тооцоо тохол холбогдох байна. Өнөөдөр нийгмийн даатгалын энэ тогтолцоо өнөөдөр 17% аваад 4%-ийн шимтгэлийн 4%-аар шимтгэлийн 4%-аар өөрсдийнхөө цалин цаваа янз бүрийн маш шийддэг. Нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалын энэ үндсэн зүйлийн ажилтнууд бол татвараар санхүүждэг. Бидний шимтгэлээр санхүүждэг. Яг нарийн эрүүл төрийн албан хаагч биш. Тэгтээ бас төрийн байгууллага биш, төрийн бус байгууллага биш. Тэгэхээр олон нийтийн байгууллага гэж Германд нэрлэдэг. Тэгэхээр энэ одоо энэ хувийн даатгалын тогтолцоо гэж яриад байгаа ард нэг гурван том мундаг компани байх шиг байна. Та нар зардлын тооцоогоо яг хэдээр хийсэн бэ? За ингээд эдийн засаг ийм сул дорой байгаа, ажилгүйд ийм өндөр байгаа, ядуурл 30% байгаа тохиолдолд хувийн даатгалын тогтолцоотой Сингапур, Япон, Америк шиг ийм тогтолцоо руу ороход арын түүзээ
иншуранс гэдэг үг чи 14. За. Очирлах шүү. Харил. За би яг бай 2017 оноос хойш судалж байгаа. Би нэг улс төрч байр суурнаас биш, Монгол улсад хэрэгтэй гэдэг байр суурнаас яри. Тэрнээс биш одоо өөр нэг хариулт хэлмэрг байна. Одоо та бол одоо өөрөө бас боловсрал мэдлэгтэй хүн. Энэ тогтолцоо бол одоо Германаас үүсэлтэй. Германаас үүсэлтэй. Тэр одоо Германд хүртэл хувийн амьдралын даатгалын компаниуд үүсэл явж байгаа. Нэг дэлхий явж байгаа юм тоо бид нар энд нэг шинжлэх ухааны байхгүй юм шиг юм яриад яах вэ те зүр. Яг зүр. Ив санааны нэгдлийн зарчим гэдэг бол бид нар 25 жил явлаа шүү. Шимтгэл суурилсан тогтолцоогоор. Одоо бол хоримтлын суурил яа л гэж байгаа. Олон давхаргад болгоё. Ардлсан намын хөтөлбөрдөрч байд тем билээ. Ер нь бол аль аль намууд сонгуульд орохдоо хоримтлын тогтолцоо шилжүүлээ олон давхаргад олон дуулгаур тогтолцоо шилжээл гэдэг ийм л зорилтыг жил бүр дэвшүүлж байгаа сонгууль болгоны үед. Тийм учраас актуар тооцоо бол хийсэн. Энийг бол хөрөнгө оруулалтынхаа өгөөжөс тооцно. Хөрөнгө оруулалтаасаа тэр өгөөжөсөө тооцогдож л явна гэсэн үг. Өгөөжөс нь хамаарна. Тэгэхээр наад тандан судалгаа дээр бол бүх материалууд дээр чинь бол байгаа. Тэрийг та бас уншаарай. Тэгэхээр энэ ив санааны систем гэдээ байгаа чинь бол өөрөө энэ одоо даатгал суурьтал тогтолцоо шүү дээ. Тэгэхээр даатгал суурьтал энэ тогтолцоо чинь энэ ив санааны нэг хэлий зарчим л гэж л ингэж хэлээд байгаа. Тийм учраас зүгээр тэр 4% дээр бол нэг их одоо акцент өгөөд байгаа чухал биш ээ. Би бол энэ 4% дээр иргэдэд ачаал болохгүй үүднээсэл ярьж байгаа. Гэтэ дахиад эн чинь 600 тэрбум төгрөгийн татаасыг төсөөс аваад байна шүү дээ. Дахиад татвар төлөж тийм өгнөөс. Тэгсэн мөртөө сэтгэл хангалуун бус байгаад байна гэдэг шүү дээ. Тэгэхээр ерөөсөө энэ 4% биш зүгээр сайн дурын маягаар явж бол болох боломжтой. Үүнийг ажлын хэсэгтэр бол ангалтай ярьсан. Зүгээр иргэдэд ачаал болохгүй үүднээс дахиж одоо нэмэлтээр тухайн үнээс нэмэлт шаардахгүйгээр тэр 4% сонгох сонголтыг нь л өгчвөл гэдэг ийм л одоо зарчмыг ярьж байгаа. Тэгэхээр энэ 4% дээр бол бид ажлын хэсэг дээр яриад зур сайн дурын хэлбэрээр байж болно. А гэхдээ энэ 250 тэрбум гээд байгаа чинь бол 1.2 сая яг одоо хөдөлмөрийн насны иргэд хэрвээ хувийн тэтгэврийн санд ч юм уу 4% өгдөг болсон тохиолдолд үүсэх ачаал 250 тэрбум гэж тооцоо гарч байгаа. А тэрнээс биш 30% нь буюу хөдөлмөрийн насны иргэдийн 30% нь хэрвээ 4% хувийн тэтгэврийн санд төлөх юм бол 60 тэрбум төгрөгийн л ачаал үүсэж байгаа юм. А тэгэхээр энэ бол зөв иргэдэд ачаалгүй бах, иргэдэл ботсон хэрэг. А хэрвээ энэ асуудал дээр бол ажлын хэсэг дээр ярилцаа заавал шаардлагагүй сайн дурын байна гэх юм бол энэ одоо нөгөө өр өгөөж хүртэх нэмэлт их үүсвэрээс тэтгэвэр авах дээр л одоо цаг хугацааны хувьд нэг удаашрах талт. Тэгэхээр ерөөсөө л одоо маш хурдан хугацаанд л одоо хоёр их үүсвэрээс тэтгэвэр авдаг болох юм нөхцөл байдлыг л илүү боломжтой болгоё гэдэг утгаар нь бол оруулж өгсөн. Тэгэхээр дүүн дээр бол ажлын хэсэг дээр хамтраад ажиллаад явах бол бас бололцоотой. Тэгээ өнөөдөр бас таа бас үйлдвэрчний хөвлөлийн ерөнхийлөгч байхдаа бас төлөөлж сууж исэн хүний хувьд тэгээ дөрөв бас нийгмийн даатгалын сангийн мөнгө төгрөг хаашаа орох вэ гэдэг дээр сууж исэн хүмүүс ярьж ин гişүүд ярьж ин туршлагатай хүмүүс зөндөө байна. Гэтэ үүнийг ингэж зориг гаргаж шийдэхгүй бол ер нь бол ингээл цаашаа өөрсдийнхөө ажиллаж исэн өмнө эрхэлж исэн ажлаа албаа хамгаалаад ингээл дуусгах юм байна л та. Тийм учраас тойрц суугаа шийтгэл өстөө. Өөр гарц байхгүй. За ануу чинь гүшүүн асуулт асууя. За баярлалаа. Хувийн тэтгэврийн хуулийн төслийг бол дэмжиж байгаа гэдгээ би юуны өмнө онцлж хэлхийг хүсэж байна. Байнгын хороодын хурал санал хураалт бол давхцаж санал